Монгол улс сүүлийн 3 жилд шүүхэ хөрөнгө оруулалтыг тэгэлсэн бөгөөд шүүхэд нэг тоосогч нэмж барих төсөв байхгүй байна. Нурах аюултай хөвгц мөөгөн зүрт баригдсан агтлагдсан байшинд хөндөх нөхцөлд үйл ажиллагаа явуулж байгаа шүүхэд олон гэдгийг салбарынх нь хэллээ. Мөн гадаадын хөрөнгө оруулалттай бариг түрээсэлж үйл ажиллагаа явуулж байгаа шүүхч байна. Уг нь шүүх хараат бас байх ёстой. Гэвч Дархуул аймагт Ханхан шатны шүүх Орос улбаны улсын эрхлэгчийн хэрэг эрхлэх газрын хилэн чанддах өмчийн үдирдэх үйлдвэрийн газрын бариг түрээсэлж үйл ажиллагаа явуулаад 20 гаруй жилийн үр өгчээ. Төрөөсийн байранд үйл ажиллагаа явуулж байхад бол одоо шүүхчийн одоо нэг шүүхчэд ногдох одоо тал өрөөний талбай хэмжээ бас хөрөлдсдгөө, шүүх хуралдааны талбай хэмжээ бас мөн хөрөлдсдгөө. Тэгээд шүүх хуралдааны хоёр зал нь одоо зам дагуу харсан байдаг. Замын хажууд байдаг учраас энэ цог хонгоолоход одоо шүүх хуралдааныг бол одоо тасралтгүй хэвэн явуулах ёстой байдаг. Тэгэхээр халуун хүүтэнд манай шүүгчдэн байна одоо цонхоо одоо зуны цагт бол онгоолгож болтгүй, дуу чимээхтэй ярьж байгаа сонсогддгүй, цонхоо хаачхаар бүх юм халуун байдаг. Орос улбаноос хилэн чанддаг хөмчийн үдирдэх үйлдвэрийн газрын байрыг Монголын аж ахуйн нэгжүүд төрөлсөнтэй холбоотой маргаантай хэрэгжилд 10 гаруй удаа гарч тус шүүхээр шийдүүлдэг. Харин зарим хэрэг оролцогчид танах өөрсдөө төрөлсөн байранд байж энэ хэргийг хөндлөнгийн нөлөөлгүй шийдэж чадахгүй хэмээн ам асуух тохиолдолж гардаг талаар шүүхч ярьлаа. Яг хэрэг маргаан шийдвэрлэлийн үед бол энэ хилэн чанддаг төлөөлөгчийн газрын хэрэг маргааныг бол жилдээ бол хамгийн энгийн багтаа бол бас 10 яг одоо тэр газрын 14 байна. Нэг шүүгч төр хоёр хэрэг гэдэг чинь хоёроос дээш хэрэг гэдэг чинь гарууд төрлийн хэрэг бол байна. Тэд нар бол нөгөө нэгмжлэгчээр гэлэнтэй ордог. Яг л нөгөө Дархуул аймагт Орос улбаны хилэн чанддаг төлөөлөгчийн газрын өмчийн байрнууд байдаг. Тэр байрны хөлс төлцч гэдэг юм уу төрлсөн гэрээтэй маргаанууд бол бас ямарчлээсэн жилд бол нэг 15-20 хэрэг маргаан шийдвэрлээд Сэлэн аймгийн сайхан сүмдөх сүмдөндийн шүүх хуралдааны ганц танхимтай. Шүүх хуралдааны танхим нь прокурорын байранд барилдаг төдийгүй шүүгч нар зөвлөлдөг цэцлэханд орохдоо төр саатал хөрөөгөөр дамждаг аюултай нөхцөлд шүүнцлэх ажиллагааг явуулдаг гэлээ. Өөрөглөл хэргийн нэг оролцогч маань манай шүүх хуралдааны дотор холилдөө байж байгаа учраас энэ бол том зөрчлөө. Энэ орон нутгууд байгаа л асуудал ганц манайд ч байгаа шах гэж бодож байна. Тэгэхээр энэний эцсийн үр дүн юу гэхээр нөгөө шүүхийн хөрөнгө оруулалт дандаа 0 сүүлийн жилүүд байгаад байгааг л уур хүсэл энэ ийм байдалтай байгаад байна. Шүүхэн би даасан хараа төсөөдөл шүүгч айлгүй байдал алдагдаж болцсохгүй хүндхэн нөхцөлд Монголын шүүгч нар ажиллаж байгаа хоёрхан жишээг дурдтад ийм байна. Цаашид шүүхийн хөрөнгө оруулалтад анхаарахгүй бол шүүх засаглалын хараа төсөөдөл шүүгч амьнасанд ч хаалгатай нөхцөл байдал бүрдснэг салбарынх нь онцлсан юм а.